Зарим хүмүүс ингэж ярьдаг. Би өрд нь амжилтаа байсан. Гайгүй ажил хийдэг байсан. Их мөнгө олдог байсан. Сайн сурлагатай байсан. Ирч хүчтэй байсан. Найз нөхдөөр хүрээлэгдсэн байсан. Цоглог байсан. Байсан. Харин одоо ийм байха болчихлоо. Яагаад гэдгээ ч мэдэхгүй байна гэдэг. Та ч гэсэн ингэж ярьж байгаа хүнтэй тааралдаж байсан байх гэж би бодож байна. Магадгүй та өөрөө ингэж ярьж аж болох юм. Хэрвээ та ингэж ярьж байгаа бол өнөөдөрхөө бичлэгийг танд зориулж байна. Тэгэхээр яагаад хүмүүс өмнө амжилтаа байж чадсан мөртлөө одоо амжилтаа байж чадахгүй байна вэ? Үүнд нэг том шалтгаан бэ. Юувэ гэвэл өмнө нь амжилтанд хүрэхин тулд маш сайн хичээгээд харин амжилт гэдэг нэрийн зах зугаас бариад авсан тохиолдолд түүнийгээ өргөжлүүлэхгүй зогсоодогт байгаа юм. Жишээлбэл 10 жил байгаа хүүхдүүд ихтэйд сургуульд орохын тулд маш их хичээдэг. Тэгээд ихтэйд сургуульд амжилтаа орсныхаа дараагаар түүнийгээ зогсоодог. Тэгээд дараа нь би 10 жил байхдаа сурлагтай хүүхэд байсан. Харин одоо тийм байха болчихлоо гэж ярьдаг. Анх бизнес эхлүүлж байгаа хүмүүс бизнесээ амжилтаа болгохын тулд эхлээд үйлчлүүлэгчдэрээ анхаарлаа төвлөрүүлж үйлчилгээнийхээ чанарыг сайжруулдаг. Тэгээд дараа нь тодорхой хэмжээний орлоготой болсон тохиолдолд түүнийгээ зогсоодог. Үйлчилгээ мууддаг, үйлчлүүлэгчээ тоохоо болж сүлдээ дампуурдаг. Өөрөөр хэлбэл анх амжилтанд хүрэх гэж тэмүүлж байсан тэр үедээ хийж байсан зүйлүүдээ тодорхой хэмжээний амжилтанд хүрснийхаа дараагаар хийхээ зогсоодог. Амжилттай хүн байхын тулд нэг удаа хичээх биш, хоёр удаа хичээх биш, насан туршдаа хичих хэрэгтэй болно. Хэрвээ хүн түүнийгээ зогсоох юм бол яг нэг чигтээ байгаад байхгүй доошоо уруудах болно гэдгийг би өнөөдрийнхөө бичлэгтэр сануулах хүсэлтэй байна. Нэг цэгээс нөгөө рүү очиход за одоо би амжилттай хүн болчихлоо гэж бодох юм бол өрөөсгөл гэж би бодож байна. Тиймээс амжилт бол насан туршийн үйл явц юм. Та хизээ зогсоно, амжилт яг тэнд зогсоно. Хэрвээ та өмнө нь амжилттай байсан, харин одоо тийм байха болсон бол өнөөдөр өөртөө цаг зав гаргаж байгаад та урд нь юу хийдэг байсан бэ? Тэр үед юу хийдэг байсан бэ? Тэр хийдэг байсан зүйлүүдээсээ өнөөдөр юуг нь хийхээ болсон байна вэ гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлээд бодоод үзээрэй. Тэгээд өнөөдрөөс эхлээд тэр зүйлүүдэд дахин барьж авч хийгээрэй. Өөрийгөө хөгжүүлэхээ хизээч бүү зогсоогоорой. Хэрэв танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дараад хаш найз нөхдөд түгээгээрэй. Амэн иймэрхүү бичлгүүдийг цаг тухайн үед нь имэйл хаягаараа хүлээж авах хүсэлтэй бол uka.com руу ороод миний захин мэдээлэл бүртгүүлээрэй. Мөн миний YouTube сувагт бүртгүүлээрэй. Хүс, хий, хөр. Зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Uka.com, Лос Анжелес.